үзэгчидтэй орой мэндийг дахин хүргэе. Тэгэхээр Sedew-ээс мэдээллийн хөтөлбөрийн дундуур бас энэ Sedew ярилцлагын болон байдаг байгаа. Тэгээ энэ болондоо бид нар энэ удаас сүүлийн үед бас нэлээд хөндөгдөж байгаа цалин нэмэх, төрийн аль багшны цалин нэмэх асуудлаар хөдөлмөр нийгмийн 3 талд хэлцэл хийж байгаа. Тэгэхээр энийг хариуцж байгаа Монголын үйлдвэрч нэвлэлийн холбооны ерөнхийлөгч Амглан Баатар бидэнд бас мэдээлэл хүргэлцээрсэн байна. Танд орой минь хүргэе. За та бүхэн ч гэсэн орой минь хүргэе. За тэгэхээр 3 талд хэлэлцээр минь яг өнөөдрийн байдлаар бас яг ямар төвшөнд явж байна. Нөхцөл байдал ямар байгааг эхлээд товчхон яриад тэгээ хоёулаа бас ярих шүү дээ, тийм ээ. За энэ хөдөлмөр нийгэм зөвшлийн улсын 3 талд 2017-оос 2018 оны улсын хэлэлцээр тодорхой одоо 3 залтаар хэрэгжээгүй нэлээд цаг хугацаа алдсан. Энэ хүрээнд Монголын үйлдвэрчний нэвлэлийн холбооноос энэ 9 сарын 19-ний өдрөөс эхлэн энэ хөдөлмөрийн хамтын маргааныг бол улсын хэмжээнд эхлүүлсэн байгаа. За энэ цаг үед манай багш нар, эмч нар, соёл урлагийн салбарынхан бас тодорхой юм сануулгах ажил аялд санал шаардлагуудыг одоо тодорхой тэмцлийн одоо үйл ажиллагаануудтай давхцуулж бас зохион байгуулсан. Тэгээ энэ хүрээнд энэ хөдөлмөр нийгэм зөвшлийн улсын 3 талд хэлэлцээрт одоо хэрэгжихгүй байгаа тодорхой заалтуудаар одоо нэмэлт хэлэлцээрийг одоо өнгөрсөн 7 хоногийн одоо мегмар гарагт эхлүүлээд бэм гарагийн одоо ороо бол дууссан. За энэ хугацаанд бол Монголын үйлдвэрчний нэвлэлийн холбоо засгийн газрын байр суурь тодорхой бус тодорхой шийдэлтэй ийм санал оруулж ирээгүй учраас 3 удаа одоо завсарлагаа авсан. Тэгээд одоо энэ хагасаа өдөр өнгөрсөн энэ хагасаа өдөр энэ хэлэлцээрт одоо 3 тал одоо тодорхой асуудлаар тохиролцсон байгаа. Тэгэхээр хамгийн гол одоо хүлээлттэй асуудал буюу одоо иргэдийн цалин орлогыг нэмэгдүүлэх асуудал. Тэгэхээр энэ хүрээнд одоо энэ 3 сард энэ Монгол улсын засгийн газар 2017 оныхоо хэлэлцээрийг зөрчөөд олон улсын валютын сантай тодорхой нөхцлүүдийг тохирсон. Тэгэхээр энэ тохирсон нөхцөл дотор энэ улсын 3 талт хэлэлцээрийн цалин нэмэгдүүлэх асуудлыг одоо 2018-19 онд зарцаана гэдэг нэг том одоо ийм зөрчлийг гаргасан. Тэгээ энэ хүрээнд одоо тодорхой энэ хэлэлцээрийн хүрээнд яг шууд утгаараа одоо цалинг одоо нэмэгдүүлэх юм болцоо бол бас энэ хэлэлцээрийн хүрээнд бий болж чадаагүй. Харин энэ төрийн албанд ажиллаж байгаа энэ төсвөө цалинж байгаа хүмүүсийн бодит орлогыг нэмэгдүүлэхэд тодорхой одоо хөрөнгөний их үүсвэр одоо буюу энэ 11-12 сард 55.4 тэрбум за 2018 онд 18 оны төсөвт 56.2 тэрбум нийтдээ нэг 112 гаруй одоо тэрбум төгрөгийг одоо энэ бодит орлогыг одоо нэмэгдүүлэх энэ үйл ажиллагаанд зарцуулах одоо ийм төсвийн одоо арга хэмжээ авсан. Тэгэхээр энэ цалин биш одоо энэ бодит орлогыг нэмэгдүүлэх энэ арга хэмжээг яагаад Монголын үйлдвэрчний нэвлэлийн холбоо хүлээж авсан бэ гэвэл нэгдүгээрт одоо энэ олон улсын валютын сантай энэ зээл өр төлбөрийн асуудлыг одоо төлөх ийм нөхцөл байдал нэлээд хүндэрсэн учраас энэ өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөр хэрвээ одоо энэ цалин нэмэгдүүлэх энэ арга хэмжээг яг энэ утгаар нь аваад хэрэгжүүлээд эхлүүл энэ валютын сантай тохирсон энэ гэрээ хэлцэл шууд зогсох ийм байдал одоо үүссэн учраас Монголын үйлдвэрчний нэвлэлийн холбоо бол бодит орлогыг нэмэгдүүлэх гэдэг утгаар нь бид хүлээж авч байгаа. Харамсалтай нь одоо засгийн газрын төвшөнд улсын хурлын одоо холбогдох одоо байнгын ороодын төвшөнд ярихдаа бол энэ асуудлыг арай өөр байдлаар нь урамшуул хэлбэрээр тодорхой журмын дагуу олгоё гэдэг ийм шийдлийг гаргаа явж байгааг бол Монголын үйлдвэрчний нэвлэлийн холбоо бол засаж задруулах ёстой гэж үзэж байна. Яг хэлэлцээрийн одоо тодорхой заалтанд бол бодит орлогыг нэмэгдүүлэхэд тэдэн тэрбум төгрөгийн одоо их үүсвэрийг улсын төсвийн тодтол 2018 оны төсөвт одоо суулгана гэдэг ийм тохиролцоог үлээсэн. Тэгэхээр энэ тохиролцоог манай боловсролын одоо Монголын боловсрол шинжилгээ ухааны ажилтны үйлдвэрчний нэвлэлийн холбооны төлөөлөл энэ хэлэлцээрт орсон төлөөлөл бас шууд энэ утгаар нь хүлээж авах болцоо байхгүй байна гэдэг ийм бас шийдлийг одоо гаргасан. За эрүүл мэндийн салбар, эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчний нэвлэлийн холбоо, Монголын ажилтны албаагчдын үйлдвэрчний нэвлэлийн холбооны хэлэлцээрт орсон одоо төлөөлөл буюу удирдлагууд нь бас энэ хэлэлцээрийг бол энэ байдлаар нь цаашаага чамбааруулад тодорхой одоо энэ орлогыг нэмэгдүүлэх арга хэмжээг 2018 онд дахин одоо нэмэлт хэлэлцээрийн хүрээнд авч шилжсэн гэдэг ийм байр суурийг засгийн газар одоо талуудад тавьж хэлэлцээр тодорхой заалтуудыг одоо суулгаж өгсөн учраас энэ одоо хэлэлцээрийг одоо байгуулъя гэдэг ийм
одоо саналын үндсэн дээрээс гарын үсэг зурсан. Сайн түрүү хэлсэн чинь урамшуулт дээр ч гэсэн бас иргэдээс за хувийн хвшлээс бол маш их эсэргүүцэлтэй тулгуурсан. Тэгэхээр ер нь бол үйлдвэрчний хөвлийн холбооноос энэ одоо тэр бодит орлогыг нэмэгдүүлэх төсвөлдсөн байгаа тэр мөнгө төгрөгийг бас ямар байдлаар одоо зарцуулж явал зүгээр гэсэн байр суурь. Нэгдүгээр одоо нэр томьёоны хувьд бол бодит орлогыг нэмэгдүүлэх арга хэмжээ гэдгээр одоо цаашаа засаж залруулах хэрэгтэй. Тэгэхээр энэ бодит орлогыг нэмэгдүүлэх энэ тохируулгын арга хэмжээ, урамшууллын арга хэмжээ гэдэг бол өөр утгатай, өөр агуулгатай юм цалингийн нэмэгдлийн асуудал. Тэгэхээр мэдээж энэ валютын сантай тохирсон энэ цалин нэмэгдүүлэхгүй энэ асуудал руу бас гулсаж ороод энэ валютын сангаас авж байгаа энэ өргөдсөн санхүүжилтийн хөтөлбөрөд зогсож бас энэ улс орны эдийн засгийн байдал бас хүндхэн байдал руу шилжих ийм тодорхойгүй байдал үүсэх байсан учраас Монголын үйлдвэрчний хөвлийн холбоо энэ тодорхой энэ саналыг бол энэ удаа бол хүлээж авч байгаа юм. Гэхдээ 2018 онд 56.2 тэрбум төгрөгөөр одоо энэ бодит орлогыг нэмэгдүүлэх арга хэмжээ зогсохгүй. Энэ хэлэлцээрийн бас нэг тохиролцсон тодорхой заалт бол одоо нэмэлт хэлэлцээрийг одоо 2 дугаар удирдал буюу одоо 3 сар өнгөрөөд 1 дугаар удирдал дуусангууд одоо нэмэлт хэлэлцээрийг эхлүүлж 2018 онд одоо энэ цалин одоо буюу бодит орлогыг нэмэгдүүлэх арга хэмжээг бас энэ төсвийн хүрээнд авч одоо тодорхой юм саналтайгаар энэ хэлэлцээрийг үргэлжлүүлэх гэдэг энэ саналыг засгийн газрын зүгээс тавьсан учраас бид энэ удаа бол хүлээн зөвшөөрч энэ хэлэлцээрийг байгуулсан. Ерөнхийдөө бол засгийн газраас одоогийн нөхцөл байдал за үүсэт байгаа одоо санхүүгийн байдлаас шалтгаалаад төр зур аргацаас нь хэлбэрээр ерөнхийдөө нэг хийж байгаа. Гэхдээ цаашдаа бол дахиж нэмэлт хэлэлцээрээ гэж цаашдаа цалингаа нэмэх юм уу эсвэл бодит орлогын нэмэлт хөрвүүлэх юм ярих юм байна. Тэгэхээр энэ зөвшөлтслийг одоо манай төрийн аль багш, ялангуяа багш шинж ажилчид маань яаж хүлээж авч байна? За энэ бас нэг ажил хаялт маялтыг бас олон асуудал. Энэ улсын хэлцээрт одоо энэ төсөө салинждаг одоо гол салбарууд эрүүл мэндийн одоо ажилтны үйлдвэрчний хөвлийн холбоо, боловсрол шинжилгээ ухааны ажилтны үйлдвэрчний хөвлийн холбоо, Монголын ажилтны аль багшдын үйлдвэрчний хөвлийн холбоо гэдэг яг энэ төрийн буюу одоо төсөө салинждаг одоо энэ үйлдвэрчний хөвлийн гишүүдийн эрх ашгийг хамгаалдаг манай салбарын 3 холбооны удирдлагууд оролцсон. Өөрөөр хэлбэл салбарынхаа энэ ажлагчдын одоо энэ хөдөлмөрлөх эрхийг цалин орлогыг нэмэгдүүлэх асуудлыг төлөөлөх үүрэгтэйгээр орж байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн одоо салбар, ажилтан албан агчдын салбарын одоо энэ төлөөлөл, үйлдвэрчний хөвлийн төлөөллүүд энэ эхний удаагийн энэ хэлэлцээрийн одоо энэ хүрээнд авч хэрэгжүүлж байгаа энэ бодит орлогыг нэмэгдүүлэх арга хэмжээг бол энэ удаа бол хүлээн зөвшөөрч гарын үсгээ зурсан. Боловсрол шинжилгээ ухааны ажилтны үйлдвэрчний хөвлийн холбооны одоо удирдлага буюу төлөөлөл энэ асуудал дээр одоо бас үйлдвэрчний хөвлийн холбооноос дэмжих бас энэ хэлцээрт одоо гарын үсгийг зурж эцсийн тохиролцоо хийх болцоо байхгүй гэдгээ илэрхийлээд энэ 11-р сарын 13-наас бас ажил аялтын одоо энэ хэлбэрт одоо шилжинэ гэдгээ бол аль биесээр бас олон нийтэд хэвлэлийн уралаар дамжуулж мэдэгдээд байгаа. Гэхдээ энэ хугацаанд энэ 2018 оны улсын төсвийн одоо хэлцүүлэг үргэлжлэнэ. 11 сарын 15-ны өдөр одоо эх оны одоо төсөв эцэслэн батлагдах бас энэ цаг хугацаа байгаа учраас тухайн салбарын одоо яаманда засгийн газарт одоо манай багш боловсролын салбарынхан тодорхой энэ цаг хугацааны болцоог бас энэ ажил аялтыг одоо зохион байгуулахын энэ мэдээлэлээрээ би хөргүүлж байна гэдэг утгаар нь хүлээж авч байгаа. Гэхдээ улсын хэлцээр бол хэлцээрт одоо Монголын үйлдвэрчний хөвлийн холбооны төлөөллүүд бол одоо боловсролын салбарын одоо төлөөллөөс бусд нь энэ хэлцээрийг хүлээн зөвшөөрж байгаа. Хөдөлмөрийн 3 талд хэлэлцээр за цалин нэмэгдүүлэх асуудлаар бол засгийн газартай хамтарч ажиллах бол мэдээж хариуцлагатай. Саяхан болвол засгийн газар маань өөрчлөгдсөн. За салбарын яамны сайднаас өөрчлөгдсөн. Энэ өөрчлөлт бас энэ хэлэлцээрийн явцад ч юм уу энэ цалин нэмэгдүүлэх асуудал ер нь хэрхэн нөлөөлөв? Ер нь шууд утгаараа нөлөөлж байгаа. Ягаад гэвэл хэлэлцээр нэлээд удаан дуншиж эхэлсэн. За засгийн газар одоо бүрэлдэх гэж бас нэлээд цаг хугацаа авсан. За бүрэлдээд энэ шинэ одоо ерөнхий сайд хөрөлсөхөр ахлуулсан энэ засгийн газар бүрэлдээд 2 хоногийн дараа бол хэлэлцээрийг эхлүүлсэн. Гэхдээ мэдээж энэ шинээр бүрэлдэж байгаа засгийн газарт одоо тодорхой судалгаа шинжилгээний ажил бас энэ төсвийн одоо тодтгол эх оны төсвийг одоо нэлээд наривчилж үзэх юм цаг хугацаа бол нэлээд бас хайчин галан дунд цаг хугацааны хувьд бол бас хүнд байсан байх. Гэхдээ асуудлыг бас эхний ээлжинд бол би шийдлийг бол
одоо гаргалаа гэж үзэж байгаа. Гэхдээ энэ асуудал зөвхөн энэ бодит орлогыг нэмэгдүүлэх 55.4 тэрбум нэмэх нь 56.2 тэрбумаар энэ цалингийн нэмэгдлийн асуудал зогсож байгаа юм биш. Ирэх одоо 2018 оны нэмэлт хэлцээрээр энэ асуудал үргэлжлэнэ. Түүнээс гадна энэ цалин орлогыг нэмэгдүүлэх бусад одоо журмуудыг энэ ондоо багтааж шинжилээд салбартаа одоо цалингийн нэмэгдлүүдийг одоо бий болох их усүрийг одоо эрүүл мэнд, боловсрол, одоо соёл урлаг гэдэг бусад одоо энэ төсөө цалинждаг энэ хүмүүсийн хүрээнд бий болох тохиролцоо байсан. Түүнээс гадна зөвхөн цалин биш, тэтгэврийн насыг нэмэгдүүлэх чиглэлээр бас тохиролцоо ясныг бид бас энэ улсын хурлд хамтарсан саналыг одоо оруулж энэ тэтгэврийн насыг одоо нэмэгдүүлэх шийдвэрийг эргэж авч үзэх ийм саналыг бол бас хэлцээрээр тохирсон байна. За тэгэхээр бас энэ багш нар болон за эрүүл мэндийн салбарын ажилчдын бас сүүлүүд бол анхаарлын төвд ороод байгаа цалингийн асуудлын талаар. За мөн дээрээс нь ер нь нийт төрийн албаа багчдын бас цалин өс, за нийгмийн халамж, за сая бас хэллээ тэтгэврийн нас тийм ээ. Энэ асуудлуудаар бас хөдөлмөрийн төвийн 3 талд хэлэлцээр засгийн газартаа хийж байгаа зөвшөөрлүүд бас ямар шатнд байгаа юм бэ? Нөхцөл байдал ямар хөө байгаа юм бэ гэдэг мэдээлэл өгсөн Монголын Өдөржинглийн холбооны ерөнхийлөгч Хамгаалан Баатар танд бас баярлалаа. За баярлалаа. Та бүхэн ч бас ажлаа амжилт хүсье. Sedew мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн өрнө.